I miss you. I've been thinking about you and I've been thinking about our love and how much I miss your touch. Хамт байхад сайхан байсан ч үгсэн үү? Чи миний тухай бодож байсан гэдэг үнэн үү? Шөнө болгон чиний тухай бодож би сүсэглэнэ. Надад сайн тань уучраасай гэж төгсөглөө, yeah. Wow, wow, би бодлоо эхлээд чамаас холдож эхлэн. Цэг тавьсан биз дээ. Чи минь 59. Чиний бодож байсан шиг амьдрал сайхан байхгүй. Надаас илүү хүнийхээ ямар ч хайх юм байхгүй. Чамайг явснасаа шалтаж онож гიშгэн би зөвхөлөө. Бүх сайхан дурсамжуудаа аягалаа чиний төлөө. Хамт байж чадахгүй хүмүүс хамт байгаад яах юм бэлээ? Чи л биш юм бол надад юу наалдах билээ? Шөнө болгон өчигдөн өглөө тамхины утсан. Ярих хүн байхгүй, асаахгүй би хэзээ ч утсан. Хамт байхад сайхан байсан ч үгсэн үү? Чи миний тухай бодож байсан гэдэг үнэн үү? Шөнө болгон чиний тухай бодож би сүсэглэнэ. Надад сайн тань уучраасай гэж төгсөглөө, yeah. Wow, wow, би бодлоо эхлээд чамаас холдож эхлэн. Цэг тавьсан биз дээ. Чи минь 59. Үнэн би томоочоогүй хүн чамаас өмнө хүнийг зовоож байгаагүй. Надаас битгий яваач гэдэг үгнүүд тавааж байгаагүй. Гэхдээ амьдралынхаа төлөө замаа хороож байсан юм. Өглөөний 6 мэдээж явах цаг боллоо. Би түгжрэлээ хараад надад явах зам олон. Чамайг үнсэт гарах юм бол тэр өдрийн ажил бүтнэ. Дахиад энэ боломж олдохгүй би гунигтай. Чи төнөгтэй нулимс унагдаг. Ширүүн бороо шиг чамаас минь дусална. Үнсэлт цалиг шиг үлээхэд тэнгэрийн хайн нээхэд сүүлийн хүсэл нар минь нэгэ гэвэл чи минь ганцын нэгэж. Инээхүү миний дэргэд байхдаа намайг хүлээх үү өөр хүний дэргэд байхдаа. Хамт байхад сайхан байсан ч үгсэн үү? Чи миний тухай бодож байсан гэдэг үнэн үү? Шөнө болгон чиний тухай бодож би сүсэглэнэ. Надад сайн тань уучраасай гэж төгсөглөө, yeah. Wow, wow, би бодлоо эхлээд чамаас холдож эхлэн. Цэг тавьсан биз дээ. Чи минь 59.